байцгаана уу? Ока та бүхэнтэйгээ мэдчилж байна. За, Окагийн блогт үргэлж хамт байдаг та нартай баярлалаа. За, та бүхэн харж байгаа ах би өсний өнгө өөрчилсөн. Надад зогч гин үү? Анх удаа ийм өнгийг ерөнхийдөө өөртөө төвшиж үзсэн. Залуу хүн ерөнхийдөө өснийхээ өнгийг загварыг баян өөрчилөх нь зүгээр юм болоо гэж боддог болохоор энэ удаад өөртөө эрс өөрчлөлтийг хийгээд үсээ тайраад бас ингээд перкстүүлээ бодуулсан байгаа. Ямар харагдчихээн? Өнөөдрийн блогоор би маш сонирхолтой гоё зүйлийг хийх гэж байгаа. Юу вэ гэхээр өнөөдөр 8 дугаар сарын 25-нд 5 хоногийн дараа миний төрсөн өдөр болох гэж байгаа. За өөрийнхөө төрсөн өдөрт зориулаад нэг гоё бэлгийг өөртөө бэлгэлсэн байгаа. Юу вэ гэхээр microphone set. За өөртөө гоё подкастууд бас нэвтрүүлгүүд хийх гээд ийм гоё микрофоны сет авсан. За тэгээд чихвч бас авсан байгаа. Өөрөө бас дуудуулах дуртай, шүлэг унших дуртай. Тийм болохоор өөртөө зориулаад энэ бэлгийг авсан. Одоо бүгдээрээ хамтдаа заталж харцгаая. Тэрэ гоё. Миний микрофон хэр сайн ажиллаж байгааг шалгаад би нэг шүлэг төрөн айгуу гоё таалагдсан шүлгээ энэ дээр ингээд бичсэн байгаа төвтрэн дээрээ. За тэгээд та бүхэндээ уншиж сонирхуулъя. Миний микрофон хэр сайн ажиллаж байгааг гоё сонсогч юм ямар энэ та бүхэн сонсоод бас хэлээрэй. Та миний улаан уруулаар дайрч урт үсээр минь нааддаг зөөлөн салхи. Уулга алдаж хормой дарахын завдалгүй сөхөж орхидог дэггүй салхи. Яг дарахад минь твэрч дулаацуулдаг тогтоон салхи. Яагаад ч юм биеийг минь дураараа нэвтэлж зүрх рүү минь үлээдэг дулаан салхи. Барьж болохгүй салхи болохоор чинь хаяа би айдагч. Бүх би шатаасан салхи таны халууныг нарнаас ч би мэдрэхгүй. Ганцхан таны эргүүлгэнд намрын навч болж ороод гандуун намрын уртад тэнгэрт би жаргана. Тэгэж эцээж салхитай л хамт хийсч, туйлдаж сэмэрч газар унтлаа дэрвэн. Гэхдээ найрч болохгүй цаг хугацаа нэг л мэдхэд дуусна. Навч болж дэрвсэн би цасанд хучигдаж даарна. Өнгөлөг хавар өөр бас зунийг үдэж өчүүхэн навч би намрын салхийг л хүлээн. Та харин эрэхтэй зөөлөн битгий үлээгээрэй. Таныг хүлээж гундсан биеийг минь эрэлхэг хүчит эргүүлэхэндээ намайг оруулаад энэ биеийг минь дуусгаад агаарт үнрийг минь үлдээ. Одоо л би таныг дахиж хүлээж ганцаардахгүй. Орчлонд та бит хоёр навч үнэрсэн салхи боллоо. 2020 оны 8 дугаар сарын 25. Ямар сонсогдсон бэ? Тэгэхээр би сонсож үзэхэд миний мик их сайн ажиллаж байгаа шүү байна. Дуу нэг цэвэрхэн гоё сонсогдож байна. Тэгээд цаашдаа ерөнхийдөө маш олон контентуудыг бас хүргэх болно. Гоё чивж микрофонтой болсон учраас гоё подкастын санаанууд надад байсан. Тэдгээрийгээ бас ажил хэрэг болгож та бүхэндээ хүргэх болно. За тэгээд олон сонирхолтой хэрэгтэй зүйлсийг хүргэхээ бас амлаж байна. Ингээд
удахгүй төрсөн өдөр минь болох гэж байгаа болохоор би их догдолж баярлж байна. Тэгээд нас нэмэх тусам хүн ухаан нэмдэг тийм ээ. Жил болгоны төрсөн өдрөөрөө би өөртөө зориулж дурсамжит бичлэг бас хийдэг. Би энэ жил юуг ойлгож авсан бэ? За өдийг хүртэл наслахтаа тий ямар зүйлүүдээс сургамжтай байсан. За бас хинт баярлаж талархаж байгаа гэх мэтчлэн чин сэтгэлийн үгсээ би бичдэг. За энэ жилийн төрсөн өдрийн чин сэтгэлийн үгсээ илэрхийлсэн бичлэгээ бас хийх болно. Тэгээд өнөөдрийн влогтой хамт байсанд баярлалаа. Цаашдаа чихвч энэ гоё микрофон ашиглаад зөндөө олон зүйлүүдийг хийхэд та бүхэнд амлажчихсан учраас MK World миний YouTube сувагтай хамт байгаарай. Ингээд зуны халуун өдрүүд өнгөрч байгаа учраас эрүүл мэндээ сайн бодоорой. За бас короногийн кейсүүд ерөнхийдөө Солонгос улсад бас их гарч байна. Тийм болохоор сайн болгоомжлоорой. Бага газартаа эрүүл мэндээ сайн бодож эрүүл хооллоорой гэж хүсэж байна. За ингээд Окагийн влогийн дараагийн дугаараар уулзтлаа баяр таа.